5. Отель дах байшин. Бертуччо шатаар бууж явахдаа Корсикесоор мөргөж өөрөөр хэлбэл эрхий хуруугаараа агаард Христэмд хийж тэрэгэн цугтан товчхон мань үнснийг Монте Кристо ажиглав. Гүнг хотын захаар зугаацхна гэж хүндэт хэрэг хөтлөгч хачин дургуйцж байгааг өөр сониуч биш хүн бол өрөвдөх байсан биз. Гэвч Монте Кристо Бертуччог энэ зугаалга заавал явуулах дуртай байгаа болов тоо. Тэд 20 минутын дараа отелд хурж ирлээ. Хэрэг хөтлөгчийн сэтгэл хөдлөх нь улам нэмэгдэв. Суурьнд орж ирэхэд Бертуччо сүйх тэрэгний буланд шигдэн сууж, хажуугаар нь өнгөрөн гарч байгаа байшин бүрийг их л тавьдан сандарсан байдалтай харна. Гүн хэрэг хөтлөгчөд харж Фонтен гэдэг гудамжны 28 дугаар байшингийн дэргэд зогсож тушаа гэж хэлв. Бертуччогийн духан дээгүүр хөлс дааварлан гарч ирсэн боловч тушаалыг биелүүлэн сүйх тэрэгнээс цугуйж хөтчөд Фонтен гудамж 28 гэж хашгирлаа. Энэ байшин суурингийн хамгийн цаад захад байлаа. Тэднийг явсаар байтал бүр харанхуй болж цагилгаан гэрлийн хүчинд улам бараантан харагдах хар үйлс тэнгэрийг бүрхэн мөг зөгнсөн мэт сүрлэг ажигуу. Тэрэг зогсож зарц ухсхийн хаал гонгойлгоход гүн "За, Бертуччо та гарахгүй мó? Эсвэл та тэрэгэн дотроо үлдэх гэж байна уу? Та ер нь өнөөдөр яагаад байна?" гэж асуулаа. Бертуччо сүйх тэрэгнээс гарч гүнд мөрөн өгөхөд цаадах нь мөрнөөс нь төшиж 3 гишүүр дамжин аяархан буув. "Хаалгын зохиж намайг ирлээ гэж хэл" гэж гүн хэлэхэд Бертуччо хаалга зохилоо. Хаалга нэгдэж байшин аргалж байсан хүн гарч ирээд "Юу хэрэгтэй?" гэж асуув. "Танаа шинэ эзэн ирлээ" гэж зарцгэллээ. Тэгээд тэр нотариусын өгсөн бичгийг манаачд өгөв. Байшингаа худалдчихаа юу? Энэ ноён энэ суух юм уу?" гэж асуулаа. "Тийм ээ найз минь" гэж гүн хариулаад "Хуучин эзэн минь байсан болоосоо гэж танд бодогдохооргүй байхыг хийж байна" гэж хэлэхэд "Эзэн минь, үнэн хэлэхэд надад тэгж харамсаад байх юм байхгүй. Би түүнийг бараг хараагүй. Эзэн энд ирэхгүй болсоор 5 жил болж байна. Ер нь ч ямар ч орлогогүй энэ байшинг худалдсан сайн болж" гэж хариу өгүүлв. "Танай дөрвчин эзний хэн гэдэг байсан бэ?" гэж Монте Кристо асуулаа. "Бэстэй Сэммеран. Тэр хүн байшингийнхаа үнд хүрэх юм авч чадаагүй гэдэгт би итгэлтэй байна." "Дэсэн Мэран Бэс" гэж Монте Кристо давтан хэлээд дуулсан нэр шиг санагдаж байна. "Дэсэн Мэран" гэв. Тэгээд мартсан нь бодож олох гэж байгаа юм шиг бодлогошрлоо. Хуучи язгууртан Бурбоны үнэнч зарц ганц охинтой байснаа түүнийг Нимад дараа нь Варсэлд вангийн прокурор байсан ноёндэ Вильборто суулгасан гэж байшин сахигч хэлв. Монте Кристо Бертуччиод харахад цаадах нь унахгүй тулд түшсэн ханнаас нь цагаан царайтай болчихсон байлаа. Тэгээд "Тэр охин талиагаач болчихсон байхаа? Би тэгж дуулсан шиг санаж байна" гэж гүн асуув. "Тийм ээ, 21 жил болж байна. Түүнээс хойш бид хөөрхий бэйсийг 3 удаа харсангүй дээ." Монте Кристо тамирдж зөхөрсөн Бертуччог хараад одоо илүү чангалан татаад яах вэ? Утсан тасарчхаж мэднэ гэж бодоод "За, танд их баярлалаа. Одоо бидэнд гэрэл гаргаж өгнө" гэж хэлв. "Танд замцалж өгөх үү?" "Хэрэггүй. Бертуччо надад гэрэл гаргаж өгнө." Монте Кристо ингэж хэлээд 2 алтан зоос өгөхөд баяр талархлын үг урсан гарч ирэв. Сахиулын хүн задгай зуух ба тавир дээгүр дэмэл тэмтрэн "Эзэн минь, энд надад нэгжлээ алга" гэж хэлв. "Бертуччо, тэрэгэн дотроос дэнлүү авч асаа. Тасалгаануудыг үзье" гэж гүн хэлв. Хэрэг хөтлөгч даамал тушаалыг дуугүй биелүүлсэн боловч авчива бамбар нь салган нь чичирч байхыг харахад энэ ажил төвөнд баггүй хүнд байгаа нь илэрхий. Тэр хоёр нэлээд өргөн доод давхраар нь явж зочдын өрөө халуун ус ба унтлагын 2 өрөөтэй 2 дугаар давхрыг үзв. 2 тасалгааны нэг нь доошоо цэцэрлэг рүү гардаг эргүүлгэн шаттай холбоотой ажээ. "Харж байна уу? Гарах тусгай хаалгатай юм. Эн чинь тогтой юм байна да. Аль Бертуччо минь өмнө орж гэрэл гаргаж энэ шат хаашаа очсныг харъя"
гэж гүн хэлв. Гэгэн эзэн минь цэцэрлэг рүү гардаг юм гэж Бертуччо хэллээ. Та үнийг яаж мэддэг юм? Хэлж өгөхгүй юу? Үгүй те. Би үнийг цэцэрлэг рүү гардаг байх л гэж хэлэх гэсэн юм. За яах вэ? Тэгвэл шалгаад л үзье. Бертуччо хүн дээр санаа алдаа төрүүлэн явлаа. Шат үнэндээ цэцэрлэг рүү оржээ. Гадаа хаалганы дэргэд очиод хэрэг хөтлөгч зогсов. Та яав? Гэж гүн асуулаа. Гэвч цаадах нь мэгдэд сандран байрнаасаа хөдөлсөнгүй. Ийш тийшээ харах нь өнгөрсөн үеийн ямар нэг аимшигт явдлын ул мөрийг эрхэм мэт бөгөөд зангидсан гар нь аимшигт дуртгалыг цааш зайлуулан түлхэх гэсэн мэт байлаа. Яасан бэ? Гэж гүн давтан хэлэхэд Бертуччо гэрлэн доош буулгаж өөрөө хан наллаа. Үгүй дээ үгүй. Гэгэн эзэн минь би цаашаа явж чадахгүй. Ийм арга алга гэж дуурав. Энд чи юу гэсэн үг? Гэж Монте-Кристо хатуухан шиг хэлэхэд гэгэн эзэн минь ямар нэг муу ёрын аимшигт юм байна. Та Парист байшин авахтаа заавал отелд авч байдаг. Тэгтээ бүр заавал Фентон гудамжны 28 дугаар байшин дайралдаг нь юу вэ? Ай хөрхи. Би гэртээ байхдаа танд цөмийг хэлэхгүй яав. Тэгсэн бол та намайг заавал авч явах гэж шаардахгүй байсан байх та. Би таныг арай энэ байшинг авчихгүй байх гэж гордож байсан юм. Хүн амны хэрэг гарсан энэ байшингаас өөр байшин отелд байхгүй юм шиг гэж хэрэг хөтлөгч дуу олдон өгүүлв. Та юун дэмий мэрэд байгаа юм? Гэж Монте-Кристо гинт зогсож хэлээд хүн юм да. Ёстой Корсик хүү юм. Үргэлжил ямар нэгэн нууц эсвэл мухар сүсгтэй байх юм. Дэнлэг өөднөрг цэцэрлэг нь үзье. Надтай явж явахад танд ямар ч аимшигтай юм болохгүй гэж хэлв. Бертуччо дэнлүгэн өргөж тушаалыг биелүүллээ. Хаалга онгойлоход бүдэг тэнгэр харагдаж, сарн тэнгис мэт бүрхэх үйлдэл тэмээл тэмцэн туйлдж, нэг цохин гарч ирж гэрэлтүүлснээр улам гүн хар хязгааргүй дунд дахин орж алга болно. Хэрэг хөтлөгч зүүн тийшин ирэх гэтэл Монте-Кристо үгүй. Бид модод гудамжаар явах ямар хэрэг байна? Танд сайхан зүлэг байна. Тэр нь л шууд очие гэж хэлв. Бертуччо нүрлүгэн урсан хөлсийг арчаад тушаалыг даган биелүүллээ. Гэвч тэр бас л зүүн тийшин эргэв. Харин Монте-Кристо баруун тийшин эргэж бөөн ургасан мод хүрээд зогслоо. Хэрэг хөтлөгч үүнээс цааш бием барьж чадхан боллоо. Гэгэн эзэн минь эндээс зайлаач те. Би таны гуй эндээс зайлаач. Та яг л тэр газар дээр зогсож байна гэж дуу олдов. Ямар газар вэ? Түүний унсан газар. Хүндэт Бертуччо та ухаарч үзээч. Гуй таныг. Би чинь Сартин буюу Кортод байгаа шүү дээ. Энд чинь зэрлэгөө биш харин арчлалт хамгаалалтгүй болсон боловч ангил цэцэрлэг байна. Тэглээч муу нэрх хэрэг алга гэж гүн энэн хэллээ. Эрхэм та тэнд бүү зогсооч те танаас гуй. Бертуччо та солиорч байх шиг байна шүү гэж гүн хүйтнэр хэлээд хэрвээ тийм бол хэлээрэй. Золгүй явдал болохоос өмнө эмнэлэгт явуулъя гэв. Тэгэхэд Бертуччо толгоогоон сэгсрэн гараараа савчин арчаагүй байдлаар гэгэн минь золгүй явдал аль хэдийн болчихсон юм шүү гэж хэлэхэд гүнгийн инээд хүрхээр байсан боловч энэ удаа санаанд нь илүү чухал байдал байсан учраас инээсэнгүй. Бертуччо та чинь гар хөлөө савчин халаг хоохолж чөтгөр шүглчихсэн юм шиг л нүд амт чинь эргэлдээд байх юм. Хамгийн зөв чөтгөр бол битүүлэг нууц болохыг би сайн мэднэ. Би таныг Корсикун гэдгийг мэднэ. Та ямар нэгэн вендетийн тухай үргэлж бодож баргар царайлын явдгийг ч мэднэ. Гэхдээ би Италид байхдаа тэнд эмийг зөвшөөрдгийг мэдэх учраас үүнийг анхаараагүй байсан юм. Харин Францад бол хүн алах явдлыг маш муухай хэрэг гэж үздэг юм. Энд ийм асуудлыг сонирхдаг цагдаа эм хэргийг шүүн шилгэдэг шүүх мөн энэ хэргийн өшөөг авдаг цаазын эндэр байдаг юм. Бертуччо залбирэн гараан өргөвл гарт нь байсан дэнгийн гэрэлд түүний ааж хачин болсон царай харагдана. Монте-Кристо түүнийг Ромд байхдаа Андреаг цаазлахыг харсан лугайдл хардсаар харав. Тэгээд дараа нь хөөрхий хэрэг хөтлөгчийг дахин чичрэхээр үгийг шивгэнлээ. Тэгвэл Бузооны ламтан 1829 онд Францаар явсныхаа дараа таныг над руу итгэмжлэх загталтай ирүүлэхтэн худлаа хэлж таныг дэндүү өөднө өргсөн хэрэг байх нэ. За яах вэ? Би ширээт лам загтал бичье.
Тэр итгэмжилсэн загтлынхаа тухай хариу өрөөлөх байх. Тэгээд би ямар хүн амны хэрэг гарсан болохыг мэднэ дээ. Бертучо, би сууж байгаа орныхоо хуулийг хүндхэн үздэг учраас танаас болж Францын засгийн газартаа муудлахыг хүсэхгүй байна гэдгийг танд урьдчилан сануулъя. Гэгэн эзэн минь, та бүтэгээчтэй би танд үнэн итгэлтэй зүтгэж байгаагүй гэж юу? Би ямагт үнэнчээр явсан, хүн сайн юм хийгсэн гэж хичээж явдаг юм гэж Бертучо сандран хэллээ. Би өөний эсрэг маргалдаагүй. Тэгвэл та яагаад ингэтлээ сандарч тавьдэв? Эн чинь муу шинж шүү. Хэрвээ хүний сэтгэл зүрх ариун бол царай ингэж цонхиж гарын салган чичирдэггүй юм гэж гүн хариу хэлэв. Үгүй дээ гэгэн эзэн минь. Нимагийн шоронд байхдаа нүглээ намынчилсан бузооны лам намайг тань руу явуулахдаа миний сэтгэл зүрхэнд хадгалагдсан хүнд гэм би гэж танд урьдчилан хэлсэн гэж та хэлсэн шүү дээ гэж Бертучо хулчгар дуухан татгалзав. Тэр таныг надад туйлын авьяастай хэрэг хөтлөгч гэж ирүүлсэн болохоор ямар нэгэн хулгай хэрэгэл байлгүй гэж бодсон. Яалаа гэж тэ эзэнтэй минь хэмээн Бертучо сэжиглсэн байдалтай дуу олдов. Эсвэл та Корсикчуудын заншлаар тэсэлгүй энтхийнхний ярдгаар арсыг хуулчихсан юм уу? Тийм ээ, гэгэн эзэн минь. Тийм л учиртай юм. Гэд Бертучо гүнгэн хөлд сөгдөн унаж. Өшөө авсан хэрэг байсан юм. Зөвхөн л өшөө авсан юм гэлээ. Би үүнийг ойлгож байна. Харин жохом энэ байшин яагаад таныг ийм байдалд хүргэж байгааг л ойлгохгүй байна. Гэгэн эзэн минь, энэ бол зүй ёсны хэрэг. Яг энэ байшинд хамаг хэрэг болсон юм. Яалаа гинэ? Миний байшин дөө? Тэгэхэд энэ байшин таних байгаагүй юм гэж Бертучо хариулахад нь тэгэхэд хэнийх байсан юм? Бэстэ Син Мираных гэж манаач хэлсэн байхаа. Чөтгөр ав. Та яагаад Дэсин Миранаас өшөө авах болсон юм? Гэгэн эзэн минь, би түүнээс өшөө аваагүй, өөр хүнээс авсан юм. Таны сэтгэлийг ингэж их зовоож байгаа хэрэг явдал гарсан байшинд санаандгүй хурцрна гэдэг хачин тохиолдол байна да гэж Монте-Кристо бодож байгаа мэд хэлв. Гэгэн эзэн минь, энэ бол хувь зохиол гэдгийг би мэдэж байна. Та заавал отелд байшин худалдан авч тэр нь тэгээд миний хүн алсан байшин байдаг. Та түүний бууж ирсэн шатаар буусан. Би түүнийг хутгалсан газар та зогсож байна. Эндээс 2 алхмын зайтай газар тэр хүнд хүүхэд булсан. Үгүй, энэ бүгд цөм тохиолдлын хэрэг биш ээ. Тийм бол тохиолдсон явдал Тэнгэрийн бошхыг үзүүлсэн хэрэг болчихно гэж хэрэг хөтлөгч хэллээ. За яах вэ? Эрхэм Корсик минь, үүний чинь бошхыг үзүүлсэн хэрэг гэж бодъё. Би ер нь юм бүхнийг тийм байх гэж эмзэг сэтгэлтэй хүмүүст бууж өгөхийг зөвшөөрдөг. Одоо ухаан санаагаа ажиллуулж бүгдийг над ярьж ал. Би энэ тухай амьдралдаа ганцхан удаа бузооны сан вартанд л ярьсан. Эм зүйлийг гэд Бертучо толгоос ихсрээд зөвхөн нүглээ наманчлах үед л ярьж болно. За тэгвэл хүндэт нөхөр минь, би таныг тэр лам руу чинь явуулъя. Та түүнтэйгээ тэгээд өөрийнхөө нууцыг ярьж бай. Миний тухайд гэвэл би ийм аймхай даамалтай байж болохгүй. Зарцнаар маань цэцэрлэг дотор үдшээрээ зугаалгаасан айхан надад таалагдахгүй байна. Түүнээс гадна манай цагдаагийн комиссар ирээсэ гэж хүсэхгүй байна. Эрхэм Бертучо, та Италид шударгууны шүүх ажилгүй сууж байвал мөнгө авдаг. Харин Францд бол ажил хийвэл мөнгө авдаг гэдгийг бодж үзээрэй. Би таныг хагас Корсик хүн, хагас хулгайн дамчин боловч чадвартай хэрэг хөтлөгч гэж бодож байсан юм. Гэтэл одоо бол та их олон талтай хүн болж байна. Эрхэм Бертучо, та одоо над хэрэггүй гэлээ. Гэгэн эзэн минь, гэгэн эзэн минь. Хэрвээ та намайг зөвхөн энэ явдлаас болоод хөөх гэж байгаа бол би цөмийн ярих. Танаас хагасд салсан дорхоно цаазаар авахулсан дээр гэж Бертучо айн сандарч хэллээ. Тэгвэл өөр хэрэг. Харин бодоорой. Хэрвээ та удлаа хэлэх юм бол огт хэлэхгүй байсан дээр шүү гэж Монте-Кристо хэлв. Би сүнсээ аврахын тулд тангаргалыг танд цөмийн хэлье. Лам бузон ч гэсэн миний нууцын зөвхөн хагасыг л мэднэ. Харин таныг юуны өмнө эндээс наад чанар модноос холдохыг гуй. Саран үүлний цаанаас цухахад та цуу нөмрөө зогсож байгаа нь эрхэм Вильбрийн цувтаа адилхан харагдаад байх юм. Яалаа гинэ? Тэр чинь Вильбр байсан юм уу? Гэж Монте-Кристо дуу алдав. Гэгэн эзэн, та түүнийг таньдаг юм уу? Тэр Нимад Вангийн прокурор байсан уу? Тийм ээ.
Тэгээд Бэстэ Сен-Мираны охинтой суусан уу? Тэгсэн. Тэгээд хамгийн үнэнч хатуу ширүүн тал дохой татдаггүй шүүгч гэгдэж байсан уу? Тийм ээ, их л нэр хүндтэй. Тэр хүн хэмээн Бертуччо дуу алдахад. Тэр хүн юу гэж? Үл бүтэх амтан байсан юм. Үгүй байхаа гэж гүн татгалзав. Гэлээч гисэн энэ үнэн зүйл. Нэрээ тийм гэж юу? Тэгээд танд үүнийг гэрчлэх юм байна уу? Уг нь байсан. Та тэнэг амтан түүнийг халуулгачихсан юм уу? Тийм ээ гэсэн ч сайн ирвэл олж болно. Ууха. Бертуччо, та энэ тухайга надад ярьж өгөөч. Үнэхээр сонин санагдчихлаа байна. Гэж гүн хэлв. Тэгээд гүн Юучин аялгуунаас аялан сандал дээр очиж суулаа. Бертуччо болсон явдлаа ухаандан эргэцүүлэн сансаар түүнийг дага явлаа. Бертуччо гүнгийн өмнө зогсов. Сурга Вендетта. Гэгэн эзэн минь юунаас нь эхэлгэж тушаахсан бол гэж Бертуччо асуулаа. За юу дуртайгаасаа эхэл. Би юу ч мэдэхгүй шүү дээ. Гэж Монте-Кристо хэлв. Бузооны лам танд хэлсэн байх гэж би бодсон юм. Тийм ээ. Зарим нэг зүйлийг хэлсэн. Гэхдээ түүнээс хойш 7-8 жил өнгөрсөн болохоор мартчихж. Тэгвэл би гэгэн таны уйтгарыг хүрэгчих болов уу гэж айлгүй ярих уу? Яр Бертуччо. Та өнөө өрөөнд сонинг орлож чадна. Энэ явдал 1815 онд эхэлсэн юм. Ууха. Хуучин төг байх нэ гэж Монте-Кристо хэлв. Тийм ээ гэгэн эзэн минь. Гэхдээ энэ хэрэг дөнгөж өчигдөрхөн болсон юм шиг миний санаанд тодхон байна. Би нэг ахтай байсан юм. Тэр маань эзэн хааны армийн дан корсгчудаас бүрэлдсэн хороонд цэргийн алба хааж баг дарга цолтой болсон билээ. Ах маань миний ганц нөхөр байсан. Тэр маань 18 настай, би 5 настай байхдаа өнчирсэн улс. Тэр намайг өөрийнхөө хүүшгэл хүмүүжүүлсэн. 1814 онд Бурбоны үед тэр маань эхнэр авсан эзэн хаан Элба арлаас буцан ирж манай агч тэр дороон дахин цэрэгт орж Ватерлогийн дэргэд хөнгөн шархтаад аримтайгаа хамт Луврын цат тал руу дайрчээ. Гэхдээ та чинь надад 100 өдрийн түүх яриад байх шивдэ. Хэрвээ би андуураагүй бол энэ түүх аль хэдийн бичигдсэн байхаа. Гэж гүн түүний яриаг таслан хэллээ. Уучлаарай, гэгэн эзэн минь. Гэхдээ энэ явдлыг эхлээд ярих хэрэгтэй юм. Та төсвөртөө сонсно гэсэн шүү дээ. За яар. Би хэлсэн үгэндээ хүрнэ. Тэгж байтал нэгэн өдөр загтал ирлээ. Бэд тэгэхэд Корсо хошууны үзүүрт байдаг Ролиано гэдэг жижигхэн тосгонд сууж байсан юм гэдгийг танд хэлэх хэрэгтэй. Тэр загтал ахаас иржээ. Армиг тараасан учраас Шатро, Клермон, Ферран, Фьюба ниймийг дарин гэртэн харин хэрвээ мөнгө байвал ниймд байдаг жаалзууга харьцаатай буудлын эзнийхээ нэр дээр ирүүлнэ гэж бичсэн байлаа. Хэл сэм давуулдаг 8-аар холбоотой юу? Гэж Монте-Кристо хэлв. Гэгэн эзэн минь амь зуух хэрэгтэй шүү дээ. Мэдээж хэрэг. За цааш нь яар. Би ахтан их хайртай байсан гэдгийг түрүүнд хэлсэн. Тэгэд мөнгө явуулахын оронд өөрөө аваач өгөх гэж шийдлээ. Надад 1000 шахан франк байсан юм. 500 нь бэр хүүхэн Асунтад орхиод бусдыг өөрөө авч нэм орхоор явсан. Энэ бол тийм хүнд ажил биш байсан л да. Надад зав байсан бөгөөд тэнгист гарч ачаа хүлээж авах ажилтай байв. Гэвч намайг ачаа хүлээж авмагц салхи хөөрчлөгдөж бид 4 өдөр турш Ронд очиж чадахгүй байлаа. Тэгэд эцэст нь арай гэж ороод Арл хүртэл өгсөв. Би заван Белгард Бокер хоёрын хооронд орхиод өөрөө ниймийг чиглэн явлаа. Бид гол юмдаа хурцчих шиг байна тийм үү? Тэгж байна. Гэгэн эзэн минь уучлаарай. Би зөвхөн хамгийн жохлыг ярьж байна гэдгийг та мэдэх болно. Тэр үед өмнөд Францад аллага болж байлаа. Тэнд Тресталон, Трюфеми, Графан гэдэг 3 дээрэмчний бүлэг байсан бөгөөд тэд Бонапартизмын талынхыг сэжиглсэн бүхнийг алан хядаж байсан. Гэгэн эзэн та энэ аллагын тухай сонсов үсттэй? Баг зэрэг юм сонссон. Би тэгэхэд Францаас хол газар явсан.
За, цааш нь яриа. Нимада цус нь намайг дундуур явхад хурч байсан. Алхан бүрдэл үхтэл хүүр дайралдаж, алуурчид бүлэг-бүлгээрэн алж хатан дээрэмдэж шатааж байсан юм. Би энэ аллагыг хараад чичрэн дагждаг байлаа. Тэгтээ өөрийнхөө төлөө биш, битэн шиг Корскийн жирийн загасчдыг яадагчгүй учраас айх юм үгүй л дээ. Харин ч хил давуулж хулгай нэмэ хийдэг улсад энэ үед бол алтан үе байсан. Би ахыхаан төлөө л айж байсан юм. Эзэн хааны цэрэг тэрээр Луарын аримаас цэрэг хувцс тэмдэгтэйгээ ирж яваа болохоор юм бүхнээс болгоомжлох хэрэгтэй байсан юм. Би өөрийн танил буурчин газрын эзнийг гүйж хүртэл зөгнөн ботсон минь худал болсонгүй. Ах минь урд өдөр нь эндрэд ам хоргодно гэж бодож явсан тэр байшингийнхан босгон дээр алагдсан байсан. Би түүнийг ямар хүмүүс алсан болохыг мэдэх гэж бүх хүчээрээ оролцсон боловч хүмүүс тэднээс айгаад хинч хэлж өгөөгүй. Тэгэхээр нь би юунаас ч айдгүй Францын шудраг үнний шүүх гэж байдгийг санаад Вангийн прокурорт очив юм. Вангийн прокурорын чинь Вильпер гэдэг байсан уу? Гэж Монте Кристо хайхрамжгүй асуулаа. Тийм ээ. Марсельд Вангийн туслах прокурор байж угаад ирсэн байсан юм. Хичээнгүй ажилласныхаа төлөө тушаал дэвссэн бөгөөд Наполеон Боже гэдгийг хамгийн түрүүнд Бурбончуудад мэдгдсэн гэж улс амьтан ярилцж байсан л да. Та тэгээ түүн дээр очсон уу? Гэж Монте Кристо үгийн таслан хэлэхэд ноён прокурор өчигдөр миний ахыг нийгмийн гудамжинд алчхаж хэн алсныг мэдэхгүй. Гэвч таны үүрэг бол тэдгэр хүмүүсийг ирж олох явдал шүү дээ. Та энд шудраг үнний шүүхийн тэргүүн учраас биеийн хамгаалж чадаагүй тэдгэр хүмүүсийн өшөөг авах ёстой гэж түүнд хэлсэн. Ах чинь ямар хүн байсан юм гэж Вангийн прокурор асууж байна. Корскийн батальоны баг дарга. Гэхэд өөрөөр хэлбэл Узупатрын цэрэг үү гэж асуулаа. Дэгт нь Францын армийн цэрэг гэж хэлсэн юм. Тэгвэл тэр чинь сэлэм далаагаад тэр зэвсгэндэн өгсөн юм шивтэй гэж прокурор татгалзан хэлсэн. Тэгэхэд нь эрхэм та дашаарч байна. Тэр хутганд өгсөн юм. Гэхэд тэгээ та надаас юу хүсэж байгаа юм бэ гэж прокурор асуулаа. Түүний өшөөг авч өгөөч гэж түрүүн хэлсэн шүү дээ гэхэд хэнээс гэж байна. Түүнийг алсан алуурчтаас гэтэл би тэднийг яаж мэдэх юм гэж байна. Эрж олгож тушааж өгөөч гэтэл яах гэж ирж олох юм? Танах ямар нэг хүнтэй маргалдаад халт тулдаан хийсэн байлгүй. Энэ хуучин зэргүүд агсамж танхаарах дуртай улс эзэн хааны үед дураараа туйлдаг байсан. Харин одоо манай өмнөдийнх нь тийм юм дурлахгүй гэлээ. Тэгэхээр нь ноён прокурор би өөрийнхөө төлөө гуйж угаан биш, гашуудах ч юм уу өшөө авах гэдэг миний өөрийн хэрэг. Гэхдээ миний золгүй ах их нэртэй байсан юм. Хэрвээ надад ямар нэгэн явдал тохиолдвол хөөрхөн эмэгтэй өлсөж өгөх юм байгаа юм. Тэр зөвхөн нөхрийнхөө олсноор амьд сууж байсан. Жаахан ч гэсэн тэтгэвэр олгож өгөөч гэж би хэлв. Тэгтэл хувьсгал бүхэн өөрийн хохиролтой байдаг. Танаа ах сүүлийн эргэлтийн хохирол болж орхиж. Энэ золгүй хэрэг боловч засгийн газар танаа гэр бүлд үүнийг төлөх үүрэггүй. Хэрвээ бид Узурпатрын талд орж реалистуудаас өшөө авч байсан бүх хүмүүсийг шүүх хэрэг болсонсон бол танаа ах алагдах ял заагдсан ч байж мэднэ. Тэр болсон явдал бол зүй ёсны хэрэг. Энэ бол харилцан өшөө авахын хууль гэж Вильпер хариу хэлсэн билээ. Энд чи үгсүгвэ? Шудраг үнний шүүхийн төлөөлөгч та ингэж үзэж байгаа мó гэж би хэлв. Тэгтэл яг тийм. Энэ Корскууд солиотой хүмүүс одоо хүртэл нутаг нэгт эзэн хаан нам байгаа юм шиг бодоод байх юм. Та цаг алджээ. 2 сарын өмнө та надтай ингэж ярьж байсан бол болох байсан. Одоо дэндүү оройтож эндээс зайл үгүй бол эндээс гарг гэж тушаан шүү гэлээ. Би дахиад сайн говьл яадаг бол гэж бодоод түүний өөд харав. Гэхдээ тэр хүн биш, чулуу байсан юм. Тэглэр нь би түүнд өгч очоод за яах вэ? Та Корсогчуудыг тийм сайн мэддэг юм бол тэд хэлсэн үгэндээ яаж хүрдгийг мэдэх л ёстой. Тэр Бонапарт ч та реалист хүн учраас миний ахыг алсан хүний зөв болж байх шив. За яах вэ? Би бас Бонапарт ч хүн. Таныг ална гэдгийн урдаас хэлчихье. Би энэ минутаас эхлээд танд вендетта зарлаа. Ийм болохоор болгоомжтой байгаарай. Би тантай нүүр тулгаран уулзсан эхний удаад л таны амьдралын сүүлийн цаг зохин шүү гэж шивнжиллээ. Тэгээд би түүнийг ухаархаас өмнө хаалга онгойлгоод гүйж одсон билээ. Кэйр, Бертучо та ийм нүдэнд дулаахан хүн байж иймэрхүү юм ярьж чадна гинэ. Тэгээд бүр хааны прокурор шүү. Муу байна. Саадагч нь тэгээд вендета гэдгийг мэддэг юм болов? Тэр сайн мэддэг юм байна лээ. Тэр минутаас эхлээд ганцаараа гадагшаан гархан болж гэртээ шигдэн намайг хаа байгаа газараас ол гэж тушаасан байна лээ. Аз болоход би олдохооргүй газар бөгж байсан юм. Тэгэхэд түнд аимшигтай санагдаж
Нимад байхаасан аж өөр газар шилжүүлэн суулгаж өгөөч гэж гуйсан байна лээ. Тэр их нөлөөтэй хүн байсан учраас хүсэлтийн хүлээн авч Варсел шилжүүлэн суулгасан юм. Өшөө авна гэж тангаргалсан Корсик хүнд хол ойр гэж байдгүйг та мэднэ дээ. Би хэдийгээр явган явж түүний сүх тэрэг хэдий яарвч надаас хагас өдрийн зайгаас илүү төрүүлж чадаагүй юм. Түүнийг зүгээр нэг алжих нь чухал биш байсан. Ингэх болцоо над зөндөл байсан л да. Харин өөрийгөө танигдахгүй баригдчихаргүйгээр алах хэрэгтэй байсан юм. Би тэгэхэд ганц биеэн бодох хэрэггүй байсан л да. Брэнд дэжих хэрэгтэй байлаа. Бүтэн 3 сарын турш Вилбрийг амтан сагсан. Энэ 3 сарын дотор надад харагдлагүй нэг ч алхаагүй юм. Тэгж угаа түүнийг отил руу Сим очдгийг мэдэж авлаа. Дараа нь бид хоёрын байж байгаа энэ байшин дэрдэг болохыг мэдэв. Тэгтэн бусд хүмүүсийн адилаар гол хаалгаар орж гарахгүй морь юм уу сүйх тэргээр ирж түүнийг нь зочид буудлын тэнд орхиод өөрөө тэр харагдаж байгаа явган хаалгаар орж ирдэг байлаа. Монте Кристо Бертучогийн зааж байгаа явган хаалгыг харанхуйд үзэж байгаагаа мэдэгдэн тохилоо. Версалд хийх өөр ажил байхгүй учраас отелд нүн ирж мэдээ цуглуулж эхлэв. Би түүнийг барьж авъя л гэвэл энд занг тавих ёстой газар байлаа. Энэ байшин танд манаачин хэлснээр Вилбрийн хадам эцэг Бэстэ Син Мираны байшин байсан юм. Бэс өөрөө Марселд сууж байсан учраас энэ хотын захын байшин түүнд хэрэггүй байсан. Бэс түүнийг залуу билевсэн авгаад хөлсөж өгсөн бөгөөд тэр эмэгтэйг нь энд зөвхөн л түшээг өнгөн авхаа гэж мэддэг байсан. Нэг орой хашаан завсраар шагааж байтал цэцэрлэг дотор нэгэн эмэгтэй зугаалan байн хаалга руу харж байхыг олж үзлээ. Эмэгтэй өнөө орой Вилбрийг хүлээж байгаа юм байна гэдгийг мэдсэн. Тэгээд надад ойртож ирэхэд 18 орчим насны хөөрхөн өндөр цагаан хүүхэн байхыг харанхуй тарж амжив. Тэгээд хүүхэн жирийн хэлэхэр ховцсон өмссөн бөгөөд бүслэхийн барьсан юм юучгүй байхыг харуул би шалтгаант тэгээд ч бүр удахгүй гарах болсон бололтой байлаа. Тэгээд хэдэн минутын дараа хаалга онгойж нэгэн эрэгтэй хүн орж ирэхэд залуу хүүхэн чадах чинийгээрээ л яаран угтаж очсон. Тэр хоёр тэрвэрлдэж ээлдгэр үнсэлтэд гэртээ орсон. Тэр эрэгтэй нь Вилбер байлаа. Би түүнийг цэцэрлэг дотор шүн ганцаараа буцна гэж бодсон. Та тэгээс сүүлд нь тэр хүүхний нэрийг мэдсэн үү? Гэж гүн асуув. Үгүй те гэгэн эзэн минь нэрийг мэдэж чадаагүй шалтгааныг та тоохон дуулна. Гэж Бертуччо хариулив. За, цааш нь яриа. Би нүдэш Вангийн прокурорыг алж чадах байсан боловч цэцэрлэгийг наривчлан судалж амжаагүй байсан юм. Би түүнийг дор нь алчхаж чадлагүй тэр хашгир бол хүн гүйжрээд би нуугдж чадахгүй гэж хайж байсан. Тэгээд дараагийн уулзалт хүртэл хойшлуулж бүхнийг наривчлан сайн ажиглаж байхын тулд цэцэрлэгийн хан үед харсан цонхтой байшинг хөлсөлж авч суулаа. 3 хоногийн дараа оройн 7 цагийн үед морьтой зарц Северийн замаар давхиж одоход түүнийг Варсел орхно гэж тааварлсан маань алдаагүй. Тэгээд тушаалыг гүйцэтгэж орхиод 3 цагийн дараа тоос шорон дарагчихсан хурч ирэв. Тэгтэл 10 минутын дараа цов өмссөн явган хүн явган хаалга онгойлгож цэцэрлэгт орж ирээд хаалга хаачглаа. Тэгэхээр нь би Грейсийн гүн гарав. Вилбрийн царайг хараагүй боловч зүрхнийхээ зохилтоор түүнийг мөн гэж таньсан юм. Гудамж хөндлөн гарч цэцэрлэгийн буланд байсан шон дээр гарч ангуудаа цэцэрлэг рүү харлаа. Энэ удаа би зөвхөн хараа зогссонгүй. Халааснасаа хутгаан гаргаж хэр зэрэг сайн бэлүүцсний шалгаад хашаа давж орсон. Юуны өмнө би хаалга руу гүйн очиж түлхүүрийн орхисон байсныг авч урдаас болгоомжлохын тулд 2 эргүүлв. Ингэж энэ хаалгаар зүгтахад юу ч саад болохгүй болголоо. Тэгэд эргэн тойрныг харсан юм. Цэцэрлэгийн төв дунд тэгшхэн зүлэг байх бөгөөд түүний захаар өтгөн навчтай модод ба намрын цэцгийн бот ургасан байсан. Вилбер Грейс гарч хаалга хүрэх буюу хаалганаас байшин руу очихдоо заавал энэ моддын хажуугаар явах ёстой байсан. 9 сар өнгөрч байсан учраас хүйтэн салхи салхилж байлаа. Цонхгэр цагаан сарыг нүүж байгаа хар үйлс байн халахлана. Сар зөвхөн модод удамжны хоорондох явган элсэн замыг гээгүүлэх тул түүний хажуугийн модны сүүдэр нь хүн нуугдчихад огтхонч харагдахааргүй харанхуй байлаа. Вилбер хамгийн орхон өнгөрөх газар би нуугдав. Би дөнгөж нуугдаж амжтал моддыг нахилзуулан салхилж байсан салхи эсгэрийн шуугж байх завсар хүн гиншиж орилхон сонсогдсон. Хүн алах гэж бэлдэж байгаа хүнд ямар нэг юм хашгирах шиг санагдаад байдгийг та мэдэх бах. Үгүй, мэдэхгүй гэж хэлсэн дээрч байх та. 2 цаг өнгөрөхөд
тийм гиншин орилготуу хэд дахин сонсогдсон юм. Шөнө дунд боллоо. Цагны сүүлчийн гүнэгт дуу намдаагүй байтал та бид хоёрын дөнгө сая бууж ирсэн шатны цонгонд бүдэг гэрэл гарсан. Хаалга онгойж өнөх цувтай хүн гарч ирсэн. Аимшигт минутад өхөж ирсэн боловч би энэ минутад аль хэдийнээс бэлтгэж ирсэн учраас огтхон ч догдолж чичирсэнгүй. Хутгаан суулж бэлхэн барьж зогссон юм. Цувтай хүн шууд над руу чиглэн явж ирлээ. Сүйдргүй газраар явж байхад нь харахад баруун гартаа ямар нэгэн зэвсэг барьсан болтой байхыг хараад тэмцэлтгээс айсангүй, харин амжилтгүй явдал болохоос л айж байсан юм. Гэхдээ надад хэдхэн алхам ойртож ирэхээр нь хартал түүний барьж ив аян зэвсэг биш, харин ердийн нэгэн царил байсан. Би түүнийг яах гэж царил авчван бол гэдгийг ухаан бодож амжаагүй байтал Вэлбер зүлгийн хажууд зогсоод ийш тийшээ харснаа нүхүхэж гарлаа. Тэгтэл Вэлберийн садаа болоод байхаар нь тайлаад зүлгэн дээр тавьчихсан цуун дор нь ямар нэг юм даллагдсан байхыг олж харсан. Үзэн ядах үзлийн хажуугаар сонир сэтгэл төрлөө. Би түүний юу хийж байгааг мэдхийг хүссэн юм. Тэгээд амьсгаагаа андарж хөдлөлгүй хүлээ зогсов. Тэгтэл надад нэг санаа төрж, тэр маань Вангийн прокурор цуун дороосон 2 фут урт 7 ямах өргөн хайрцаг гаргаж ирэхэд уламж батлагдсан юм. Би түүнийг хайрцаг нөхөнд хийж болох болцоо олгосон. Тэрээр шөнийн ажлынхан ул мөрийг нуухын тулд шинхэн шороог хөлөөрөн гიშгэж дагтаршуулсан. Тэгэхэд нь би түүн рүү ухс хийж дайрч цээж рүү худах шааж, би Жованни Бертуччо байна. Чи миний ахын амийг өөрийнхөө амаар төлнө. Чиний хөрөнгө түүний бэлэвсэн ихнэрт оногдно. Миний өшөө хорслон авах ажил бодож байснаас минь илүү дээр бүтлээ гэж хэлсэн юм. Тэр миний хэлсэн үгийг сонссон эсхийг бүүмэд бодвол үгүй байх. Огтд дуу гаргалгүй унчихсан. Би түүний халуун цус гар нөөрлөө минь өсрөхийг мэдэрч мансууран ухаан алдахад хүрч байсан. Гэхдээ энэ цус намайг түлсэнгүй, харин сэхээ оруулсан юм. Би 1 минутын дотор царилаар нь харцгийг ухаж гаргасан. Дараа нь хайрцаг ухаад авчихж гэж мэдгдүүлэхгүй тулд нүхийн дахин шороогоор болж царилын хашаа давуулан чулуудаад өөрөн хаалгаар гарч гадна талаас нь цоожилж орхиод төлхүүрийг аваад явсан билээ. Мөн энэ ч хулгайн хэрэгээр хүндрүүлэгдсэн хүн алсан хэрэг байх шивдэ гэж Монте Кристо гүн хэлэхэд Бертуччо татгалзсан. Үгүй тэгийн эзэн минь, энэ бол өрөөм буцааж төлсөн сонзон байсан юм. Ядахтан хэмжээний мөнгө олоо үстэ. Үгүй мөнгө байгаагүй. Тий. Та чинь нэг хүүхдийн тухай ярьсан шиг билээ гэж Монте Кристо хэлв. Чухам тийм гэгэн эзэн минь, би гол ойд гүйж очиод эрэг дээр сууж хайрцаг дотор юу байгааг үзхийг яран цоожийн хутгаараа эвдсэн. Түүн дотор нарийн сайн даван дороолттой саяхан төрсөн хүүхэд хэвтэж байсан. Түүний нүүр нь хар хүрэн болж гар нь хөхөрсөн байхыг үзвэл хүйс нь хүзүүг нь ороогоод боочгсон юм шиг харагдсан. Гэхдээ арай хөрчхөөгүй байсан учраас би түүнийг хөлийнхөө дор урсаж байгаа голд шидчихэж зүрхлээгүй юм. Тэгээд хэсэг зур болсны дараа зүрхэн цоглох шиг надад санагдсан. Тэгэхээр нь хүзүүг нь ороосон хүйсийг салгаж бастын эмнэлэгт соёлогч байсан болохоор ийм явдал тохиолдоход эмч яаж аргалдаг ёсоор түүнийг аргалсан. Тэгээд 15 минут хэртэ болсны дараа эхээхэн хүч гаргасны үрээр тэр нь ялах хамтан амьсгалж эхлэн сүүлд нь орилсон юм. Би ч хашгирчихлаа. Харин тэгтэн баярлснаасаа болоод хашгирчихсан юм шүү. Нэгний амийг авсны оронд нөгөөгийн амийг аврах болгосон учраас Бурхан намайг хараан зөвсөнгүй гэж би бодсон. Та тэгээ тэр хүүхдээ яасан бэ? Зүхтах хэрэгтэй болсон хүндж тохирохгүй л ачаа байсан биз дээ гэж Монте Кристо асуулаа. Чухам тийм учраас түүнийг 1 минут өөрийнхөө дэргэд байлгах хэрэгтэй байсан. Гэхдээ Парист ийм золгүй хүүхдүүдийг хүлээн авдаг асрамжийн газар байдгийг мэддэг байлаа. Тэгээд харуул дээр очиод зам дээрээс хүүхэд оллоо. Асрамжийн газар хаана байдгийг бэ гэж асуусан. Хайрцаг нь миний үгийг баталж өгсөлдөө. Хүүхэд ороосон нарийн сайн давуу нь баян гэр бүлээс гарсан болохыг гэрчилж, миний будагдсан цус хүүхдийн цус мөн гэж харагдсан юм. Миний яриаг өнөмшгүй хүн гараагүй. Амфер гудамжны адагт байгаа асрамжийн газрыг зааж өгсөн. 2 үсэг бичсэн боосон давууны нэг үсэгтэй талын өөрөн огтолж аваад нөгөө талын хүүхдэд үлдээж, дараа нь авчив айман босгоных нь хажуу тавьж орхиод хонхын дарж дуурхаад хөл мэдэн цугцсан юм. Тэгээд 2-7 хоногийн дараа
Ролианод очиж Ассунтад "Эгч минь тайвшир. Израиль өгсөн боловч би түүний өшөөг авсан" гэж хэлсэн юм. Тэгэхэд тэр надаас "Энд чи юу гэсэн үг" гэж асуухаар нь би цөмийг ярьж өгсөн. "Жованни, чи тэр хүүхдийг аваад ирдэг байж бид түүний эцэг эх нь болох байсан юм. Бид түүнд Бендетто гэдэг нэр өгөөд энэ сайн үеийнхэн төлөө Тэнгэрийн эцэс хүртэх байсан юм" гэж Ассунта хэлсэн. Би түүнд хариу хэлэхийн оронд сүүлд баян болоод хүүхдийг нэхэж авахын тулд хадгалсан өнөө оролт даавууны нэг хэсгийг гаргаж өгсөн. Тэр даавуу чинь ямар өсгтэй байсан юм гэж Монте Кристо асуулаа. Түшээ гүнгийн титмийн дор энэ ба И гэдэг хоёр үсэг байсан. Та ч нэрэн сүлднүүдийн учрыг мэддэг шүү дээ. Хаан тэгс сурчихсан юм. Гэгэн эзэн минь, нөгөө албан хааж байхад юм бүхэн сурч болно шүү дээ. За цааш нь яар. Би хоёр зүйлийг мэдхийг хүсэж байна. Гэгэн эзэн минь, ямар хоёр зүйл вэ? Тэгээд тэр хүүхэд яасан бэ? Та түүнийг эрэгтэй хүүхэд байсан гэж хэлсэн шиг үлээ. Үгүй гэгэн эзэн минь, би тэгж ярьснаа санахгүй байна. Надад их шиг санагдсан юм да. Би андуурсан байлгүй дээ. Үгүй те, та андуураагүй. Тэр чинь эрэгтэй хүүхэд байсан. Харин та хоёр зүйл мэдэх гэж хүссний хоёр дахь нь юу юм бол? Та ямар хэрэгт шийтгэгдэж лам ирүүлэхийг гуйгаад нэмийн шоронд байхад чинь бузооны ламтан ирсэн юм. Гэгэн эзэн минь, энэ их урт яриа болох болно. Үгүй яах вэ? Одоо дөнгөж 10 цаг болж байна. Та намайг баг унтдаг гэдгийг мэднэ. Та ч бас унтахааргүй байгаа байлгүй. Бертуччо мэхийн слоод яриагаан үргэлжлүүлсэн нэ. Үргэлж бодогдож байх дуртгалыг мартах, бас хөөрхий бэлэвсэн эхнэрийн амд туслах мөнгө олохын тулд би дахин хил сэм давуулан 8 хийж эхэлсэн юм. Хувьсгалын дараа болдог ёсоор хуульч зөөлрч ирлээ. Авиньон, Нэм, Юзист байн хөдөлгөөн гарах учраас өмнө дэрэг муу хамгаалагдах боллоо. Бид засгийн газраас олгосон энэ төр амьсгалыг ашиглаж бүх эргийн оршин суугчдад харилцаа тогтоосон. Би ахын минь Нэм далчснаас хойш дахиад тэр хотод очих дургүй байсан. Ийм учраас бидэнтэй холбоотой байсан буудлын эзэн бидэн дээр өөрөн хурцирж өөрийнхөө буудлын нэгэн хэсгийг бидэнд зориулна нээсэн юм. Белградаас Бокер орох зам дээр Гарын гүр гэдэг нэртэй байгуулсан юм. Бид Эгморт Мартиг ба Букин зам дээр 10-аад газартай болж тэнд бараагаа нууж хэрвээ хэрэг тохиолдвол өөрсдөө гайлын байцаагч цагдаа нараас ам хоргоддог байлаа. Ухаан самбаатай ажиллавал хил сэм давуулах 8-ны ажил нь ашигтай байдаг юм. Би тэр үед ууланд сууж байлаа. Хэрвээ гайлын байцаагч цагдаа нарт баригдах юм бол мөрдөн байцаач эхэлнэ гэж давхар айж байсан л та. Мөрдөн байцаана гэдэг өнгөрсөн явдлыг сонирхон үзнэ гэсэн үг. Тэгэхээр миний өнгөрсөн үед гайлын татвар өгөлгүй оруулж ирсэн оромол навчин тамхи торох спиртээс илүү чухал хэрэг олдох байлаа. Тэм учраас баригдсан дорхон үхсэн дээр гэж үзэж эгч зоригтой ажиллаж өөрийнхөө амны тухай хэтэрхийг санаачлага тавина гэдэг чинь түргийн шалмаг шийдвэрлэх ажилд ихээхэн саад болдгийг мэдэж авлаа. Хэрвээ хамаа харилцан болчихвол чи өөр хүнтэй адилгүй буюу эсвэл өөр хүмүүс чамтай адилгүй болчихдөг юм. Тэгж шийдсэн хүний хүч чадал нь их болж үйл ажил нь талбай өргөн болно гэж ярив. Бертуччо, та гүн ухаан ярьж эхлэх чинь гэж гүн түүний үгийг таслаад та ер нь амьдралдаа юм бүхнээс баг багаар оролдож явсан хүн юм а да. Уучлаарай гэгэн эзэн минь. Болно. Харин шөнийн 10 цаг хагастай гүн ухаан ярих чинь арай л орой хэрэг шиг байна. Таны ярьж байгаа гүн ухаан ч маш шударга зүйл байгаа учраас надад өөр татгалзаад байх юм алга. Тэгвэл би гүн ухааны систем бүрийн тухай яриаггүй байна шүү. Миний аяллууд улам ашигтай болж улам их ол золох боллоо. Ассунта хаж ахуйч хүн байсан учраас бидний багхан хөрөнгө өслөө. Нэгэн удаа намайг замд гарч явах гэж байхад тэр надад "За чи яв. Чамайг ирэхэд чинь нэг сони юм бэлтгэсэн баяа" гэж хэлсэн билээ. Би түүнээс хичнээн шалгаасан боловч надад юу ч хариулаагүй. Тэгээд л би яваад өглөө. Би сар хагас явлаа. Бид Лукас, Шартос, Ливернос англ цаасан даваа авав. Тэгэд маш амжилттай буулгаж их хожоотой худалдаад ол зомогтой гэртэн хурж ирлээ. Би гэртэн ороод хамгийн түрүүнд үзсэн юм бол Ассунтын өрөөнд бусад юмнуудын дэргэдлэг гоё гэгдэх өлгий дотор 8 сартай хүүхэд байхыг үзсэн. Би бүр баярлж хашгирсан. Хааны прокурорыг алжчихснаас хойш орхисон хүүхдийн тухай бодол сэтгэл юм зовоож байсан юм л да. Харин хүн алсан тэр явдлан огтхон ч харамсдаггүй юм. Хөөх Ассунта бүх зүйлийг тааварлан мэджээ.
Ассунта намайг явсан хойгоор өнөө хүүхэд ороосон даавууны хагасыг авч асрамжийн газрын үүдэнд орхисон өдөр цагийг мартахгүй тул тэмдэглэж аваад хүүхэд авахаар Парис орсон байна. Цаатуул нь хүүхдийг огтхонч татгал залгүй өгсөн. Үлгий дотор ундаж байгаа тэр жаахан амтныг хараад нүдний минь нулимс гарсан гэдгийг танд хэлэх ёстой. Ассунта чи сайн хүүхэн юм. Тэнгэр чамайг тэтгэж яв гэж түүнд хэлсэн. Харин эн чинь таны гүн ухаан шиг шудраг зүйл биш байна. Үндэ эн чинь сүсэг бишрэлийн асуудал байна шүү дээ. Гэж Монте Кристо хэлв. Гэгэн эзэн минь таны хэлдэг зөв. Гэж Бертуччо санаа алдан хэлээд. Бурхан энэ хүүхдийг намайг залхаах зэвсэг болгон илгээжээ. Тийм жаахан байхаасан эхлээд төрөхгүй зам төлөвтэй болдог жишээ мэдэхгүй юм. Бэр хүүхэн маань түүнийг ноёны хүү шиг л асрамжин хүмүүжүүлсэн учраас муу хүмүүжүүлснээс боллоо гэж хэлхийн аргагүй юм. Энэ бол хятад ваар савн дээр зурсан багцуул шиг тунгалаг цэнхэрнүүдтэй тэр нь сүүн цагаан царайд нэхэл зогсон тун хөөрхөн жаал байсан юм. Гагцгүй түүний алтлаг дэндүү гялалцсан үс нь харцваа залирхаг нэмсэглэлд хачин жигтэй байдал төрхийг бий болгоно. Улаан шар үстэй хүмүүс эсвэл маш сайн хүмүүс байдаг, эсвэл тун муу хүмүүс байдаг гэсэн хуучны үг байдаг шүү дээ. Гай болоход хуучны энэ үг Бенедиктод их л тохирч зөвхөн мууд сан төрх гаргаж байсан. Үндэн өргсөн эхийн эрхлүүлэх явдал үүнд нь их тус боллоо. Манай хөөрхий бэр 5 бээр хол орших зах дээр очиж анхны жимс олж ирж өгдөг байтал түүний мэдлэлд манай өөрийн цэцэрлэгийн туулайн бөөр ба алин байдаг байсан боловч тэр жаал хөршийнхөө хашааг давж орж хулгайлан авсан палын жүрж байшингийн дээвэр дээрээс авсан Генуэзийн туулайн бөөрийн хатаасан жимсийг илүүд үздэг байлаа. Нэгэн удаа Бенедиктог 6 настай байхад айлын Василио төрөвчнээс нэг л өдөр алга болчихлоо гэж гомдол мэдүүлэн орж ирсэн. Манай Корсогт хулгайж байдаггүй болохоор Корсогчдын заншлаар төрөвч ба үнд зүйлэн хизээж далд хийдэггүй байж. Бид түүнийг мөнгөнд дутуу тоолсон байх гэхэд тэр огт алдаагүй тоолсон хэмээн батлаад байлаа. Бенедитто энэ өдөр өглөө эрт алга болчихсон учраас бид их сэтгэл зовж байв. Тэгтэл өдөж сармагчин хөтлсөөр хурч ирлээ. Түүнийг модноос уйчгсан байхаар нь олж авлаа гэж хэлв. Тэр золигийн жаал сармагчинтай болох юмсан гэд сар шахам өгүүлсэн юм. Энэ тэнэг бодлыг Рояланд ирсэн элвчин л түүний тарих толгой чингэсэн байх. Түүнд янз бүрийн юм хийдэг хитэн сармагчин байсныг Бенедитто үзэж ирээд л хөөрчгсөн юм л да. Би түүнд манай хойд сармагчин байхгүй, ялангуяа гинжтэй сармагчин байхгүй. Чи яаж үнийг олсон үннээ хэл гэхэд Бенедитто өөрийнхөө зүтгээд үнэн голоосон биш харин хуурам мэхлэх чадвараа харуулсан олон юм ярьсан юм. Тэгэхэд нь миний уур хүрв. Гэтэл тэр инээж байна. Би түүнийг айлах гэсэн чинь харин надаас ухраад чи намайг зодож болохгүй, чам тийм ирэх байхгүй, чи миний аав биш гэж хэлж байна. Бид түүнээс өгтлийн нууж байсан тэр нууцыг хэн хэлчихснийг одоо хүртэл мэддэггүй юм. Хүүхдийн зан чанарыг харуулсан энэ хариулт намайг бараг айлгаж, миний гар хүүхдэд хүрлгүй аяндан доош болсон юм. Тэр дээлж энэ ялалт түүнд зориг оруулав. Энэ минутаас эхлээд л Ассунтын мөнгө түүний дур хүслийг хангах бүх хэрэггүй зүйлсэд зарагдж эхэлсэн юм. Ассунта түүнд учиргүй хайртай учраас тухайд нь татгалзаж чаддаггүй байлаа. Намайг Рольянод байхад ч бас гайгүй, харин яваад л игвэл Бенедитто гэрийн эзэн болж хамаг юм болохон байна. Тэр дөнгөж 11 настай байсан боловч Баст ба Кортын хамгийн төрөхгүй 10 насны харчуултаа үерхэж найзалдаг байлаа. Түүний хэд хэдэн удаагийн сүрхий явдлаас болж бид засаг захиргаанаас сануулга авч байсан. Ямар нэгэн мөрдөн байцаалт надад маш хортой улмөр үлдээж болох байсан тул миний сэтгэл зовж эхэллээ. Тэр үед маш чухал ажилд явах ёстой байлаа л да. Би удаан бодсны дараа Бенедиттог аваад явбал энэ гайгаас гарч болно гэж шийдлээ. Хэл сэм давуулан 8 хэгчдийн хатуу ширүүн амьдрал, онгоцсон дээрх нарийн чанд сахилга бат энэхүү бүр яадгаан алдчихаагүй байдлын засаж магадгүй гэж горьдсон юм. Тэгээд би Бенедиттог дуудаж надтай хамт явахгүй юу гэд 12 настай хүүхдийн хорхон хөрмөр янз бүрийн юм өгн барина гэж амласан. Тэр миний яриг сонсч байснаа ярьж дуусахаар эний далдаад ахаа та солиор буу. Би өөрөө хийх юмгүй энэ сайхан амьдралаа та нарын аимшигт ажиллаар солих хэрэггүй. Шөнө даарч өдөр наран чаргадж үргэлж нуугдж явж өчүүхэн төдийл зохойвол суманд оногдоод бэлэн явж хэд мөнгө олох гэж үү? Над хичнээн л хичнээн мөнгө байна. Ассунта намайг гуйхаар л өгдөг юм. Би тантай явбал тэнэг хэрэг болно гэдгийг харж байгаа шүү дээ гэж хэлсэн юм. Би энэ булаа үгэнд нь цочирдон гайхсан. Бенедитто нөхөдөрийн очоод над руу зааж намайг шоолон ярьж байх нь би холоос харлаа. Гайхам хүүхэд юм та гэж Монте Кристо шивгэнэхэд Бертуччо үргэлжлүүлэн
Хөөрхий. Тэр миний хүүхэд ч юм уу? Ядахтан хамаатан садан минь байсан бол түүнийг зөв замд оруулж болгосон. Эрхээ ухамсарлах нь хүч чадлыг өгнө. Алжчихсан хүнийхэн хүүг зодно гэдэг бодол түүнийг засал залруулах бүх болцоог үгүй хийж байсан юм. Бид маргалдах үедээ дандаа л золгүй хүүхдийг хамгаалдаг Бердэн сайн санааны зөвлөгөө өгдөг байсан. Тэр надад зэгсэн мөнгө алга болоод байна гэж хэлэхэд түүнд өчүүхэн хөрөнгөө нуух газар зааж өгсөн юм. Миний тухай тэгээвэл би бүрэн шийдсэн байлаа. Бенедетто сайн уншиж бичиж бодож чаддаг байсан. Хэрвээ дурн хөрвөл өөр хүний 7 хоногт сурах юмыг ганцхан өдөр сурчдаг байсан. Би түүнийг нэгэн сайхан өглөөл хэлэлгүй дагуулж гараад алсын аялын хөлөг онгоцонд бичих хэрэг хөтлөгчөөр оруулж ахмад нь захиж өгье гэж шийдлээ. Тэгвэл түүний амьдрал нь бүхлээрэн өөрөөс нь шалтгаалах болно шүү дээ. Би ингэж шийдээд Франц орохоор явав. Энэ удаа бидний бүх ажил Лионы болон дуусах ёстой байлаа. 1829 он болж байсан учраас энэ ажил улам нарийн төвөгтэй болсон байлаа. Амгалан тайван тогтоогдож хэл хязгаарын харуул урд урдаас чангарчээ. Энэ үед Бокерт яармаг нэгдсэн байсан болохоор харуул манай улам л чангарсан байлаа. Анхандан хамаг ажил бүтэмжтэй явж байв. Бид хоройтой бараа нуусан 2 давхар ёроолтой заван Бокерээс арил хүртлэх үргэлжилсэн Роно голын эрг дагуу байгаа олон замнуудын дунд зогсоосон байв. Бид тэнд очиод хоройтой бараагаа буулгаж бидэнтэй холбоо харьцаа бүхий хүмүүс буурчин газрын эздээр дамжуулан хоторуулж агуулгад нь хураадаг байсан юм. Бидний амжилт боломжлох явдлыг мартуулсан ч юм уу, эсвэл биднийг аль нэгэн этгээд урууж мэдгдсэн ч юм уу? Нэгэн өдөр оройн 5 цагийн хэрд хоолон этгэр цуглараад байтал манай жижигхэн туслах далайчин сандран гүйжрээд бидний зүг гайлын байцаагч нар ирж явна гэж мэдгдсэн. Үнэн дээр Роны эргээр бөөн бөөнөрөн явдаг тэр баг биднийг айлгсангүй. Харин бидэнд мэдгэдэхгүй ирж явна гэдэг хүүхдийн үг биднийг айлгсан юм. Бид ухсхийн босцоосон боловч хожимдөжээ. Нэг жихээр сонгож авсан байж таарах манай завыг тал бүрээс нь бүсэлсэн байв. Гайлын байцаагч нарын дотор цагдаа байхыг хараад хулчийлаа. Цэргийн үнийг хараад айдгүй хэрнэн тэднийг харахаараа л айдас хүрдэг байсан юм. Би ачааны нүхээр дамжин ус руу харин орж усан доогуур хөвж хаяаныг амсгаа авсаар яваад Роны Бокерээс ээг морд орсон сувагтай холбосон татваргад мэдгэлгүй хурж очсон юм. Би энд хөрмөгцсөн өөрийгөө аврагдцдаг мэдээд суваг даган хөвөв. Ийм маягаар хөвсөөр сувагт хүрлээ. Би энэ замыг учиртай сонгож авсан юм. Белградаас Бокер орох зам дээр багхан буурчин газар нээсэн хүнийг тань гэдгийн гэгэн эзэн танд түрүүн хэлсэн билээ. Сайн санаж байна. Би андуураагүй бол энэ хүн та нарын сүлбэйтэн байсан гэсэн баха гэж Монте Кристо хүн хэлв. Тийм. Түүнээс 7 жилийн өмнө тэрээр буурчин газраа Марсельд савн байгаад хоосорч өөр ажлаар аз жаргалан турших гэсэн нэгэн хүнд шилжүүлэн өгсөн юм. Төрүүчин эзэнтэй холбоотой байсан дараагийн эзэнтэй үргэлжилсэн мэдээж хэрэг. Би тэнд ам хоргодох газар олно гэж найдаж очсон юм л да. Тэр хүнийг хэн гэдэг байсан бэ? Гэж Бертуччогийн яриаг гүн дахин сонирхон болтой асуулаа. Гаспар Кадрос Карконто суурангаас эхнэр авсан учраас бид эхнэрийн түүгээр дууддаг байсан юм. Хөөрхий эмэгтэй намгийн халуун хум хөвчөнтэй учраас алгуурхан тураалдан орж байсан. Кадрос өөрөн 45 орчим насны чийргээр. Хэрэгтэй цагт зүрх зоригтой золбоотой хүн болохон бидэнд нэг бас удаа харуулсан юм. Та тэгээд энэ явдлаа хизээ болсон гэж ярив? Гэж Монте Кристо асуулаа. Гэгэн эзэн минь 1829 онд. Хэдэн сард вэ? 6 дугаар сард. Сарын сүүлээр үү ихээр үү? 6 дугаар сарын 3-ны үдшиж байсан. Queer гэж Монте Кристо дуурайд 1829 оны 6 дугаар сарын 3. За, цааш нь яри. За тэгээд би Кадрусын төр хорогдохыг гуйх гэсэн юм. Бид 5 цагт ч зам руу харсан гол хаалгаар нь ордоггүй байсан учраас энэ удаа ч гэсэн заншснаа өөрчлөхгүйгээр шийдэж цэцэрлэгийн хашаа давж намхан тослог мод зэрлэг Удаанбарын бутнуудын хоорондоор мөлхөн буудалд ямар нэгэн аянчин байх вэ хэмээн болгоомжлон залгаа байшинд нь хурч очсон. Би тэнд нэг биш удаа хамгийн сайхан хүнжилт унтснаас ч илүү тухтаа унтаж байсан юм. Энэ барилга нь доод давхрын тасалгаанаас зөвхөн банзан хаалтаар тусгаарлагдах бөгөөд бидний гэрснээ мэдгдэж байг гэж зориуд үлдээсэн завсартай байсан. Би хэрвээ Кадрусын хүн байхгүй байвал ирснээ мэдгдэж гайлын байцаагч нар ирэхэд тасалдсан хоолон гүйцэн идэж дахин Ронын эрг рүү эргэн очиж тэнд үлдсэн завь ба хүмүүс юу болсныг мэдхийг хүсэж байсан. Тэгээд
Залгаа байшин руу сэмхэн мөлхөв. Яг тэр үед Кадрус нэгэн танихгүй хүнтэй хамт гэртээ ирж байсан болохоор ингэсэн маань сайн болжээ. Амьсгаагаан хурааж, буурчин газрын эзний нууцыг сонсох гэсэн дэм биш, үр аргагүй болсон учраас дуугүй л хүлээн хэвтлээ. Ийм явдал олон тохиолдсон билээ. Кадрустай ирсэн хүн өмнөд Францын хүн л биш байлаа. Энэ бол үн тэтлэл худалдахаар Бокрын яармагт ирдэг худалдаачин байсан юм. Яармагт Европын өнцөг булан бүрээс худалдаачин ба худалдан авагчид ирж заримдаа 100-150 мянган франкын наймаа хийгээд явдаг байлаа. Кадрус төрүүлэн хурдан алхаж орж ирэв. Дараа нь доод давхрын тасалгаа дандаа л хоосон байдлаараа хүн амтангүй зөвхөн ганц муу нохойн харж хамгаалan хэвдэж байгааг хараад эхнэрээ дуудаж "Хой, Карконта, өнөө ламч нь биднийг хуурсангүй, жинхэнэ очир эрдэнэ гэн" гэж хашгирсан юм. Дээд давхраас баярлах дуу сонсдож, өвдөж суларсан хөлийн аяар шатны гişхүр хягтанлаа. "Чи юу гинэ?" гэж Карконта асууж байна. "Тэр очир эрдэнэ жинхэнэ гинэ. Парисын эрдэнэсийн зүйл наймаалдаг энэ хүн манай энэ очир эрдэнийг 50 мянган франкаар худалдаж авъя гэж байна. Харин тэгтэн энэ хүн энэ чулууг үнэхээр манай юм гэдгийг мэдэх хүсэлтэй байгаа юм байна. Чи бас миний ярьсан шиг тэр чулууг ямар гайхалтай байдлаар бидний гарт орж ирснийг яриарай. Харин одоо эрхэм та суу. Их бөхчин байгаа болохоор тань сэрвцэх ямар нэг юм авчирч өгье гэж байна." Эрдэнэсийн наймаачин буурчин газрын доторлыг анхааралтай ажиглан ноёны хуурцагт байхаар очир алмасыг өөрт нь худалдах гэж байгаа хүмүүсийн ядуу зүдүү байдлыг харна. Тэгээд тэр хүн нөхрийн байхгүй байгааг ашиглан эхнэр нөхөр хоёрын яриа хэрхэн тохирохыг үзэхээр шийдэ болтой. "Авгаа минь яр гэж хэлв. Бурхан минь, энэ бол Тэнгэрийн хишиг. Бид ийм юм болно гэж бодоочгүй байсан улс. Эрхэм та бодол доо. Миний нөхөр 1814 онд ч юм уу 1805 онд ч юм уу Эдмон Дантес гэдэг нэг далайчинтай найз байж. Тэгтэл Кадрусын мартчихсан тэр хөөрхөн амтан Кадрусыг санаж өөхөхдөө таны үдсэн тэр орчир эрднийг өгөөрэй гэсэн байна" гэж Карконта ярьсан юм. Тэр хүн чинь яаж энэ дорж боломыг олж авсан бол эсвэл шоронд орохоос өмнө түүнд байсан юм уу гэж Эрдэнэсийн наймаачин асууж байна. "Үгүй дээ эрхэм минь, тэр хүн шоронд байхдаа нэг их баян англи хүнтэй танилцсан юм гинэ. Тэгээд өвчтэй байхад Дантес төрсөн ах шиг асран сувилж байж. Англи хүн шоронгоос тавигдахдаа Дантесийн ачийг бодож энэ очир эрднийг өгсөн юм гинлээ. Тэгтэл хөөрхий Дантесийн аз дутаж шорондон өгөж амьсгаа хураахынхаа өмнө энэ эрдний чулууг бидэнд өгөөрэй гэж өглөөний авчирч өгсөн ламд гэрээслэн захиж орхижээ. Энэ авгаач мөн л адил юм ярьж байна. Ан гарахад өнөмшмэргүй боловч ийм юм байж болох юм да" гэж Эрдэнэсийн наймаачин аман дотроо шивгнээд "Тэгвэл одоо тохироогүй байгаа хүнийхэн тухай ярихад л үлдээд байх шив дээ" гэж чангаар хэлсэн юм. "Юу тохироогүй гэж? Миний хэлсэн үнээр авна гэдэгт итгэж байгаа шүү" гэж орж ирж явсан Кадрус хэлэхэд Эрдэнэсийн наймаачин зөрж "Би танд 40 мянга гэж үн өгсөн шүү дээ" гэсэн. "40 мянга? Тэгвэл бид ийм үнээр өгөхгүй. Лам бидэнд энэ үнийг хүрээг тооцохгүйгээр 50 мянга хүрнэ гэж хэлсэн юм шүү" гэж Карконто дургүйхэн хэлсэн. Тэр ламыг чи хэн гэдэг юм гэхэд лам Бузоны гэсэн. Гадаадын хүн үг гэхэд нь Манту мужаас гаралтай Итали хүн байхаа гэж хариулсан юм. "Алив тэр очир эрдэнэ чулууг анхны хараад андуурх явдалч байдаг" гэж Эрдэнэсийн наймаачин хэлсэн. Кадрус жижигхэн хар илгэн савтай юм гаргаж онгойлгоод Эрдэнэсийн наймаачин төглөө. Карконта багхан самрын хэмжээтэй очир эрднийг хараад нүд нь улаарын шунхыг би одоо ч сайн санаж байна. "Ингээд хажуугаас нь сэм сонссон эрхэм та энэ бүхний тухай юу гэж бодов? Та энэ үлгэрт үнэм шүү" гэж Монте Кристо асуулаа. "Үнэмшээ гэгэн эзэн минь. Би Кадрусыг муу хүн гэж огт бодоогүй. Гэмт хэрэг хулгай хийхгүй. Тийм хүн гэж боддог байсан юм." "Эрхэм Бертуччо, таны амьдралын туршлагаас чинь илүүгээр зүрх сэтгэл чинь уян зөөлөн юм гэдгийг харуулж байна. Та тэр ярьсан Эдмон Дантес гэдгийг мэдэх үү?" "Үгүй гэгэн эзэн минь. Би түүнээс ч өмнө хонж тэр хүний тухай юу ч дуулаагүй. Харин намайг нийгмийн шоронд байхад ирсэн лам Бузиноос дахиад нэг удаа сонссон." За цааш нь яр. Тэгээд Эрдэнэсийн наймаачин Кадрусын гараас бөгжийг авч халааснасаа жижигхэн төмөр чимхүүр зистинс гаргаж ирээд дараа нь очир эрднийг хүрээлсэн алтан бөгжний тэглүүрийг тэнийлгэж чулууг нь аваад дэнсэн дээр их л болгоомжлон тавьсан юм. "Би 45 мянган франк өгье. Нэг ч зоос илүү өгөхгүй. Тэгээд чинь бол дорж боломын хамгийн дээд үн. Би ийм л мөнгөтэй гарсан гэж байна. Тэгтэл тэр хамаагүй. Би тантай хамт Бокерт очиод үлдсэн 5 мянган аваад ирье" гэж Кадрус хэлэхэд Эрдэнэсийн наймаачин Кадруст бөгж ба очир алмасын эргүүлэн өгөөд "Үгүй. Үүнээс илүү өн өгч чадахгүй. Би анхаарахтаа чулуунд цав байсныг харалгүй ийм үн өгчихсөндөө харамсаж байна. Гэхдээ одоо яа гэхэв би хэлсэн үгээсээ буцахгүй. 45 мянган франк л гэж хэлсэн. Энэ тоогоон өөрчлөхгүй гэж хэлсэн."
За тэгвэл ядахтаан чулуун шигтгэхийг нь буцаага шигтгэчихтэй гэж Карконто ууртаа хэлэхэд Эрдэнэсийн аймаачин таны хэллэг зөв гэж хэлээд чулууг хүрээнд нь буцаан шигтгэсэн. Тэгэл яахав өөр хүн л худалдаж орхив гэж Кадрос хуурцгийг халаасандаа хингэн аман дотроо бовтноход Эрдэнэсийн аймаачин тийм ээ харин өөр хүн бол над шиг ийм цааштай нааштай байхгүй л болов. Таны над хэлсэн үгэнд өөр хүн үнэмшихгүй л байх та. Таны зэргийн байдалтай хүнд 50,000 франкын үнэтэй бөгж байна гэдэг ердийн хэрэг биш. Тэгэлэр тэр хүн чинь дээш нь мэдгдэж лам бузоныг эрх хэрэг болно. 2,000 лойдрын үнэтэй дорж болом тарааж явдаг тийм ширээт ламуудыг ирж олно гэдэг амархан хэрэг биш ээ. Үнэн мөний шүүх түүнийг олохоос өмнө таныг шоронд хийн. Тэгээ таныг ямар ч буруугүй гэж үзвэл суллан тавина. Харин Эрдэнийн чулууч нь алга болдог ч юм уу эсвэл 50 буюу 55,000 франк ч хүрч мэдэх энэ чулуунуудын оронд 3 франкын үнэтэй хуурамч очир Эрдэнэ өгч гэж мэдхэл байх. Ийм л эгзэгтэй 8 байна шүү дээ гэж хэлсэн юм. Кадрос эхнэр хоёр бие биенийг харсан. Үгүй дээ. Бид 5,000 франкан сул хаяхаар баян улс биш гэж Кадрос хэлэхэд Эрдэнэсийн аймаачин найрсаг нөхөр минь таны хэрэг. Харин би мөнгө бэлэн аваад ирсэн шүү гэж хэлсэн. Тэгээд нэг халааснаас сан алтан зооснууд нөгөөгөөс бодолтой бөө мөнгөнд дэвсгэрт гаргасан. Тэгэхэд Кадросын сэтгэлд хүн тэмцэл явагдаж байгаа бололтой. Гартаан эргэлдүүлэн байгаа элгэн савтай жижигхэн зүйл түүний харааг татаж байгаа их мөнгөний дэргэд юу ч биш санагдав бололтой. Кадрос эхнэрлүгэн эргэж чи юу гэж бодож байна гэж асуухад эхнэр нь өөгөөг цаадагч нь Эрдэнэсийн чулууг авалгүй боцвол биднийг очиод ховолцохж мэднэ. Тэгээд чир нь үний юм хэлж байна. Бид ширээтлам бузооныг олж чадахгүй хэн мэдэх вүлээ гэж хэлсэн юм. За яхав тэгвэл төвгөр чинь болъё. Очир Эрдэнэгийг 45,000 франкаар ав. Харин эхнэр минь алтан зөвлөлт би хос мөнгөн гарах авмаар байна гэж Кадрос хэлэхэд Эрдэнэсийн аймаачин дурдсан зүйл бүхий урт хайрцаг өврөөсөн гаргаж ирээд аав би 8-аар гар татдаггүй хүн шүү. Дуртагаал ав гэж хэлсэн. Эхнэр нь 5-6 лойдрын бололтой алтан зөвлөлт авч нөхөр нь 15 орчим франкын хос гарах авсан юм. Таны сэтгэл тохирсон байх гэж найдаж байна гэж Эрдэнэсийн аймаачин хэлэхэд Кадрос аман дотроо бовтнож лам үнийг 50,000 франк хүрнэ гэж хэлсэн юмсан даа гэсэн. За яахав яасан зовлонтой хүмб би 45,000 франк жилд 2,500 лойдрын орлого өгч байхад бас л ханахгүй байх юм. Би ч гэсэн ийм орлогоос буцахгүй хүү юмдаг гэж хэлээд Кадросын гараас бөгжийг авахад нөгөө 45,000 франк мөнгө чинь хаана байна гэж Кадрос сөнгөтөг асуусан. Энд байна гэд Эрдэнэсийн аймаачин 15,000 франк алтаар нь 30,000-ыг цаасаар нь тоолж ширээн дээр тавьсан. Байснараа бидийн ясагаад орхи. Бүрэнкий болчихлоо андуурхад амархан шүү гэж Карконто хэлээд нэрэж тэднийг маргасаар байтал шүн болж хажуугаар нь цахилгаантай бороо орж эхлээд хагас цаг хираата болсон байлаа. Алсад тэнгэр дуурах бүдэг бодог сонсогдох боловч Эрдэнэсийн аймаачин Кадрос Карконтогоор хинэнч түүнийг уланхааран ганцхан бие биеийн хожиход бүх сэтгэлээ тавьчихсан байсан юм. Би ч гэсэн энэ их мөнгө цаасыг хараад сэтгэл хачин хөөрч энэ бүгдийг зүудэндээ үзэж байгаа юм шиг яг зүүч шиг хөдлийг ихээс хөдөлж болохгүй санагдаж байсан. Кадрос алтан зоос мөнгөн тэмдэгтийг 2 дахин тоолоод эхнэртээ өгөхөд цаадах нь бас л 2 дахин тооллоо. Тэр завсар Эрдэнэсийн аймаачин дэнгийн гэрэлд очир Эрдэнийн бөгжөө эргэлдүүлэхэд ширэн бороо зөгнөн цонхны цаана гялзж байгаа аянга цахилгааныг мартуулам хурцэг хэрэл цацран байсан юм. За яав гүйцэд байна уу гэж Эрдэнэсийн аймаачин асуухад Кадрос эхнэртээ гүйцэд байна. Карконто чи яваад төрөвч бас нэг хүүдий олоод ирдэ гэж хэлсэн. Карконто шүүгээр рүү очиж хуучирч илэгдсэн төрөвч авч ирэв. Тэгээд дотроос нь хэдэн шарлаж хуучирсан захидал гаргаад оронд нь цаасан мөнгөн хийж орхиод бас нэг хүүдий авчрахад дотор нь 6 ливрийн 2-3 EQ байсан хөөрхий хосын байгаал хөрөнгө болтой. Тэгэхээр та биднээс 10,000 франкын минь сул авчихсан ч гэлээ хамт орон зоог барихгүй юу? Би чин сэтгэлээсээ хэлж байгаа юм шүү гэж Кадрос хэлсэн. Баярлалаа танд. Одоо хорой болсон байх ёстой. Бокер руу явуулгүй болохгүй. Эхнэр маань сэтгэл зовж байгаа гэснээр цагаа харж чөтгөр ав 9 болох гэж байна. Шүн дундаас нааш гэртээ хүрэхгүй. За баяртай найзууд хожим танайхаар бузооны ламтан шиг хүн ирвэл намайг санаарай гэж Эрдэнэсийн аймаачин хэлэхэд яармаг эрэг 7 хоногт хаагдах болохоор та 7 хоногийн дараа бокерт байхгүй болчихно шүү дээ гэж Кадрос хэлсэн. Тийм ээ. Гэсэн чинь надад Парис Эрхэм Джонс Паули Роял Пейрийн гудамж 45 гэж захидал бичээд явуулчихаарай. Хэрвээ хэрэг болвол би тэр дороод хүрээд ирэмз гэж хэлсэн юм. Тэнгэр дугарч цагилгаан захихад дэнгийн гэрэл баг харагдахгүй болно. Пөөх ийм байхатаа явж яах юм бэ гэж Кадрос хэлэхэд би тэнгэрийн дуунаас айдаггүй гэж Эрдэнэсийн аймаачин хариулсан. Яармгийн үеэр
их замаар сэлгүүцэн явдаг дээрэмчдээс айхгүй юу гэж Карконта асуухад Жоннес хариу болгож хулгайчдын тухайд гэвэл тэдэн зориулсан юм надад бас бий гэж хэлэхэд дүүрэн сумтай хоёр жижигхэн гарбуу гаргаж харуулад миний хуцдагч урдагч нохоо энэ дээ. Кадрусгаа таны очир эрдэнэсэд шунсан эхний хоёр хүнд энэ нь болно гэж хэлсэн. Кадрус Карконта хоёр бие биерүүгээ хачин эвгүй харцаар харсан. Тэр хоёрын санаанд нэгэн зэрэгт аимшигт бодол төрсөн мэт ажиг. Даа тэгвэл сан яваарай гэж Кадрус хэлэхэд баярлалаа гэд эрдэнэсийн намаачин хариулаад хуучин хайрцаг төшүүлэн тавьсан тайган аваад гарч одлоо. Төвнийг хаалга онгойлгонгууд хүчтэй салхи орж ирэн арайлтын унтарчихсангүй. Энэ тэнгэрийн байж байгааг гэтэл би хоёр бээр газар явах хэрэгтэй байдаг. Мөн таарва. Хоноод яв гэж Кадрус хэлэхэд Карконта чичирсэн хоолоогоор тэг хоноод яв. Би таныг тохиолдуулахгүй байхыг хичээе гэж хэлсэн юм. Яагаад ч болохгүй. Би шүн дунд болоход бокерт хөрсөн байх ёстой. За баяртай. Гэд явсан. Кадрус аяархан алгаж хаалга руу очив. Усан галав юулж байна да гэж эрдэнэсийн намаачин хаалганы цаанаас хэлээд би хаашаа ирэхүү баруун дэшээ юу зүүн дэшээ юу гэж асуухад Кадрус баруун дэшээ та төөрөхгүй. Замын хажуугаар термин мод той гэж хэлсэн. Харлаа гэхтүү алсад сонсогдсон юм. Наад хаалга хаагаач тэнгэр дугаар цахилгаан захиж байхад хаалга онгорхоо байлгаж болдгүй юм гэж Карконта хэлсэн. Тийм ээ үнэн. Гэрт мөнгө байхад уу гэж Кадрус хариулаад төлхөөрэн хоёр эргүүлж цоожлсон юм. Тэгээ шүүгээр өгөн очиж хүүдийтэй алтан төрөвчтэй цаасан мөнгөн авчиж 3 дахь удаа хантаа олсон. Дэнгийн бүдэг гэрэлд харагдаж байгаа ийм шунхаа сувдаг царай зүсийг өөртөө нь огт үзээгүй юм. Ялангуяа эмхтэйхэн царай бүрч жигшин муухай харагдсан юм. Хүүхний угийн чичрэн салгамдаг нь улам хүчтэй болж цонхгэр цагаан царай нь өхөр их шиг болж хөнхийсэн нүд нь улайран эргэлдэнэ. Чи түүнийг яах гэж энэ дунтаад яв гэд байваа гэж хүүхэн аяархан асуухад яах вэ? Бокер руу үйлээ үзэж яваад яах нь вэ гэж бодоод л хэмээн Кадрус татвасхийн хариулсан юм. Тэгэхэд хүүхэн тийм гэж хэлхэн аргагүй хачин байдлаар тийм би өөр учиртай юм байх гэж бодсон юм гэж хэлэхэд эхнэр минь чамд хаанаас юм санаа төрөв? Тэгэд үүнийг нь дотроо хадгалаад байхгүй яагав гэж Кадрус дуу алдан хэлсэн. Карконта хэсэг дууг сууснаа юу ч гэсэн чи ирэх хүн биш юм гэж хэлэхэд Кадрус яагаад тэрвэлээ гэж асуусан. Хэрвээ чи ирэх хүн байсансан бол тэр эндээс явахгүй байсан та. Эхнэр гэхэд нь эсвэл бокер хөрөхгүй байсан. Гэхэд дахиад л эхнэр гэсэн юм. Зам мөрөөдөг. Тэр өөр зам мэдэхгүй. Сувгийн дагуу тийшээ шуутхан очих зүрх бий. Гэхэд нь эхнэр чи тэнгэрийг хэлгэнүүлж байна. Тэр сонсож байна уу? гэж Кадрус хэлсэн. Таслагаан дотор цахилгаан цэнгэр туяа татаж түүний хамт тэнгэр тасхын дуграад дуун алгуурхан замхархан саяхан нүгэлт байшингаас холдохоос дургуйтсан мэт байлаа. Карконта залбираад тэнгэр минь гэсэн. Тэгтэл тэнгэрийн дууны дараах эвгүйцсэн нам хүмийн дунд хаалга тогших чимээ сонсдлоо. Кадрус эхнэр хоёр цочин айн бие өдөн харсан. Хэмбэ гэж хашгираад Кадрус босож ширээн дээр тараач айсан мөнгөнд цуглуулж хоёр гараараа дарсан. Би байна гэхэд дуу гарсан юм. Би гэж хэм гэхэд би л байна да эрдэнэсийн намаачин Жоннес харж байна уу? Нүгэлтэй юм ярьлаа гэдвэсэн чинь гэд Карконта бузар булаа царайгаар инээмсэглэн тэнгэр өөрөө түүнийг бидэнд буцааж ирүүллээ гэж хэлсэн юм. Кадрус царайн зөвхөрн биеийн чичрэн сандал дээрийн суун тусав. Харин Карконта босож чанга алхан очиж хаалга онгойлгоод хэрхэм хүндэт Жоннес ороор гэж хэлэхэд бороонд шалб норчихсон эрдэнэсийн намаачин чөтгөрл намайг өнөөдөр бокерт очиулахгүй саа тэгээд байна да гэж бодож болохоор байна. Оргий дөрвөл охин төн дээр гэдэг та намайг хүндэтгэж зочлыг гэсний чинь хүлээн авч танай тонхоор ирлээ гэж хэлсэн юм. Кадрус тухныхаа хөлсийг арчиж ямар нэг юм аман дотор нь дуурсан. Карконта эрдэнэсийн намаачныг оруулаад төлхүүрэн хоёр эргүүлж цоожлсон.